Чинзаг оюутан багт нь одоо царай нэлээд бор хүн багаад хун чинзаг гэдэг үгтэй. Би цагаан байсан юм. Яа, митко одоо би санахны цагаанаар сандгүй яагаад тэгдэг байсан юм. За, энэ миний мэдхийн юм. Энэ цагаан байгаагүй шүү. Тэр энэ нод ингэсэн бохгүй юу? На 100 хөдөө нэг талбай дээр очиж ажиллаа, ноооны талбай дээр. За, одоо 100 руу буух юм. 100 нэр бор. Тэгээд хав хор олчихгүй. Тэгээд намар хичээлдээ орж ирээд итүүд хийгээд цагаан үүх гэж юм чинь. Үгүй ээ, итүүд хийхгүй юу? Тэгсэн чинь цагаан хүн болчихгүй юу? Аа, цагаан хүнтэй итүүд хийгээд тэгэл гараад ирсэн чинь нэг хэл инээ чинь. Тэгэл хун чинзэ болсон шүү дээ. Аа, тэгээ хун чинзэ болсон. Дээр чинзэ сонин шүү тийм. Бид нар нөгөө нэг олон жүжигчд нийлээд бид нар чи хэдэн онд нэг өвөр Монгол явсан шүү дээ. Тэгээд за маргааш хил гарах юм чинь бүдүүн дэлгүүр орцгооч чи гээл бөөнөрөө гараад явжсэн чинь хойн чинзөө яг зэгсэж явжсэн хоцорчихгүй юу гээл нэг дуу гарахаар за яасан болоо гээл эргэ харсач доошо тонгоглох юм яасан чинзөө гэдэгс чи хичээ яна гэсэн яас гэж биш утсан унгаачлаа гэхгүй юу тэгэхээр би үгүй чи одоо ямар сони юм бэ хаашаа гэдгсэн чи би өөрөө тэр нүхийг хараа шок дурсан юу вэ бороо нашрал нашрал чи бүр энэ нүхийг харалтаа гэ Тэр нөхөн тгсэн чинь нэг борооны ус ордог штэ. Ийм нарийнхан. Тэр шиг ингээд нэг засмал замын дунд бүр нэг ийм нарийнхан. Ийм нарийнхан. Тэр утас бол ерөөсөө хөндлөнгөөр багтахгүй. Яг босоогоор л ингээд тэр нарийнхан занд ингээд яг ингэж босоогоор орох байхгүй. Хүн хүчийг жигчээж бараг орох. Жигчээж тэр рүү заая. Тгсэн чинь чинзогийн утас яг энэ босоогоор ингээд яв тэр нөхөр. Тэр нөхөр нь бол ер нэг ийм л өргөнтэй. Тэгэд ийм нарийнхан багхгүй яа. Энэ утас юм ингээд яаж орсон гэмээр л ийм нарийнхан. Тэгэл тэр рүү ингээд чинцэг утсыг яваад орсон. Тэгээ өөрө багтхгүй юм шиг юм шүү. Яаж авах юм? Бид нар худлаа баах нүхийг нь хараа. Багхгүй. Гаахшаан бараад тэгэл өнгөрсөн. Тэгээ тэр утас тэнд үлдчихэж байгаа байхгүй. Сар шиндээ сайхан шинэлэрэ хайрхан нийслэлийн нэгдсэн зах.